Монголын ээлжтэй гарахад бэлэн болоод байна. Хүүхдийн байрын бэлэг авчирсан. За тэгээд энд гайхалтай сүмээ орж үзцгээе. Хамгийн тохиромжтой салхин дээрэн байсан гэж байна. We dream of traveling the world, but who we travel with, that's what matters most. Watching the sunrise together, laughing along leaf-strewn paths, behind every unplanned journey lies nameless joy and unforgettable memories. This isn't just a trip. This is a friend's journey. Hello, world. Let's create memories together. За өглөөний мэндэ. За бид нар ч одоо Хойд Македон улс руу явж байна да. За тэгээ Болгарын София хотоос Хойд Македоны Скопье хот бол 240 км байд юм байна. Болгар бол одоо тэ Румынийг бодох юм бол маш олон гоё юм гоёмсог түнэлтэй бас боломжийн бүтээн байгуулалт хийцэн улс шүү. За Румынд бол бид нар нэгч ийм түнэлээр гараагүй дандаа ерөөсөө уулан дээгүүр давж исэн. Тэгээ Болгар бол бас түнэлүүд нь их гоёмсог гэрэлтүүлэгтэй бас их гоё юм байна. Болгарын хэлээр яг гарч штамбад оруулж. Өглөө өртөхөр жоо мантай нэг иймэрхүү л байна. За тэр хэдийн ажилтнууд энд сууж байгаа. Хамаагүй бичлэгэж болохгүй шүү, болохгүй байна. За ингээд паспортын дээр штамп даруулаад авчлаа. Таны бол машины хүчээр. За яг Македоны хил рүү орж ин да. Энэ жижиг машин. За манайха хилээр гарсан сэтгэлдээ нэг Яах гэж явж байгаа л гэж байна. Green card гэж нэгч байна. 15 евро нэгч байна. За тэгээд 9 шидэм нэгч байна. Гэтэл ч одоо анх удаага студент нэг Александр Македон гэдэг түүхийн л сонсч ирсэн болохоос ирж үзэж байгаагүй. Ямар шуухан газар яаж амьдарч ирсэн, яаж нэг одоо юу ч байлдан дагуулж ирсэн тэр бүх түүхүүдийн зүгээр халтал сонсч ирсэн болохоос өөрсдийн биеэр ирж үзэж байгаагүй. Тэгээд анх удаа ирж үзэж байгаа болохоор бас гоё байна. Сая тэгээд бас энэ гайлаар орж ирэхэд хүртэл бас ер нь л тэгэл яалчгүй орж ирж байгаа орон болгоныхоо гайл дээр л ямар нэгэн адал явдалтай учирчих гал байна шүү тий. Мэдгүй аялах боломжийн маань олгосон Euro Travel компанид авал маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мөн Monte Carlo Luxury Residence-ийн хамт олонд бас баярлалаа. Бидэд Македон руу орж ирээд за нэг 2 км яваад хамгийн ихний колонкоос түлшээ авчлаа. За тэгээд энэ хараа 4841 Македонский динар буюу Македоны динар тооцоо хэлээ. Молдов, Урмын, Болгар эдний нэгэн адилаар вигнет хүн байна. Тэд нар бол ингээд вигнетээр явдаг. Македон болохоор вигнет хэрэглэхгүйгээр зам бол төлбөртэй гэж байна. Тэгээс бид нарыг 50 еврогоор даатгал хийлэг гээд. Тэгээ сайн нэг 50 еврогоор даатгал хийлгээ. Тэгээ орж ирлээ. Тэгээ бисээ тэр даатгалын эмэгтэйтэй бас жоохон ганц нэг юм асуугаад мэдээлэл авлаа. Тэгсэн ер нь бол энэ Македоны динар чинь 1 евро 61 динар юм байна. Румыны лей бол 1 евро чинь 5 лей байсан шүү дээ. Румыны лей бол маш чанга мөнгө юм байна шүү дээ. За Молдовын лей болохоор 18 лей чинь 1 евро юм байлаа шүү дээ. Яагаад эдрийг яриад байна гэхээр бид нар их олон орноор аялж байгаа болохоор үзэгчдтэй мэдээлэл үүднээс мөнгөн тэмдэгтийг яриад байгаа. Болгарын хуучин одоо тэ Шенгенд орохоос өмнөх мөнгөн дэвсгэрт нь Болгарын лев гэдэг мөнгөн дэвсгэрт байсан юм байна. Одоо бол левийг ашиглахгүй 100% еврод шилжчихсэн байгаа юм байна. За тэгээд бид хэд ингээд нэг шил арчигчны шингэн мөнгө ойр зүрийн юм ингээд аваад явж байна. За тэгэхээр сая түлш бол нэг 70 динар байгаа. Тэгэхээр 70 динар гэдэг чинь нэг 1 евро 10 20 л байх шиг байна. Дизель нөө? Тий, дизель тийм байна. Хилийн колонкоос бензин аваа зогсож ирсэн чинь нэг военный полиция гээд цэргийн цагдаа гэх юм уу одоо армийн цагдаагийн хүмүүс нь үрж та нар бити бичлэг хиймээ гээд камера унтраа гээд. Энд нэг харин энд нэг юм болоод ах шиг. Энд нэг эдгээр
Македончууд одоо ийшээ цэргээ Болгар руу явуулж байгаа маа шиг тий. Ийшээ Болгар руу гарч цэргүүд нь хил рүү цэргүүдэд татаад байна шүү дээ. Энд ч одоо дэлхийн ертөнц чи юу болоод байна вэ? Мөн цэрэг дайн гэж зүгээр боо болоод. Дайнхад биелэг харагдчихлээ шүү. Өөстөө хурдны замам дажгүй юм уу? Бас нэг дайн дулаан болж ирсэн ч гэх юм уу? Эвгүй оронч гэсэн гэлээ. Хурдны замам бол асуудалгүй. Явсаар байгаа даа. Саахан өвлөж гин үү? За сайхан. За. Слованы хуучны Югославийн орн болох Норд Македон, Александр Македоны эх оронд орж ирлээ. Биш 0 орё гэсэн чинь манай улс чинь үнэтэй байна. Тийм үү? Мөнгөөр юм бэ. За 1 евро юм. Гайгүй хаа. Энэ Македонч ердөөс ингээд төврөг орсч битүү лалын сумтай. Тэгсэн мөрөөс уулынх орой дээр том загалмаатай. Ерөнхийдөө бол тэгэл ер нь 50-50 юм байна да тий. Одоо энгийн л ард түмэн байна да. Энгийн сайхан ард түмэн. Яг л Болгарууд шиг цыгануудаас ихтэй юм байна. Цыганууд харагдаж шүү. За Германы DM гэдэг дэлгүүр байна. Автобусны буудлын дээр хүмүүс тэр бүр лалын гэвлүүртэй хүн байсан. Харуу. За энэ нөгөө Александр гэдэг Айхтар баатрын чинь Филипп 2 гэдэг аавынх нь хөшөө байд юм байна шүү. Энд ирэх юм бол энэ хөшөөгийн заавч үзэх хэрэгтэй байна. Бас мангар хөшөө шүү, том хөшөөтэй. Яг анх ихтэл ерөөсөө юунд нь ороод хотод нь ирээл төв талбай дээр нэрэнгүүт ийм том сүрлэг хөшөө биднийг ингээ хүлээж авлаа. Одоо ингээд бид цөмөрөө Македоны энэ төвөр нь ингээд сайхан алхаад эн чинь бүр бас хөшөө дурсгалаар олонтой түүх ихтэй сайхан болсон байна тий. Тийм гоё болсон нөө. Яалч нэг Македон гэдэг хүүхэд байх тэр нэг шүлэг мүлэг байдаг шүү дээ. Агуу Македоны шүлэг мүлэг гэдэг кино гараад байдаг тий. Лаг авдаг. Тийм ээ. Ямар ч дэвш би санаж байна нөгөө нэг юу яддаг аахгүй юу? Александр Македоныг яагаад би энийг юу жоох хэлэх гээд байна гэхэлэр нөгөө нэг алтан дуулганы ирэлгээд Орсын кино байдаг шүү дээ. За тэн дээр нэг алтан дуулганы алга болчдөг байхгүй юу? 3:30 алтан дуулга болчдөг байхгүй юу? Тэгсэн чинь тэр археологч нь тэгдэг байхгүй юу? Энэ алтан дуулга алга болчлоо. Ямар дуулга алга болчих гэсэн чинь энэ Александр Македон энэтхэг рүү явах аян дандаа зүүж явж байгаа алга болгоцсон дуулгаар энийг олсон чинь нөгөө хулгайчууд ирээ аваа ивчлаа гэдэг байхгүй юу? За энэ яг хажуу талд нь байдаг энэ гоёмсог уран барилга бол Македоны археологийн музей юм байна шүү дээ. Тэгээ энэ Болгар, энэ Македон, энэ хавь чинь ер нь их тийм эртний Ромын түүхтэй, эртний Отtomаны түүхтэй учраас малталгаар маш их эд үлгийн зүйлс олддог, маш их түүхийн зүйлс олддог учраас бүр ийм тусдаа археологийн музейтэй юм байна. За одоо яг энэ Македоны талбайн урд хэсэгт бүр орсоор ингэ бичсэн байна. Музейна Македонска Борба гэдэг. Одоо Македоны тэмцлийн түүхэн музей байдаг юм байна. За тэгээ энэ хавийг бол ер нь Скопе 2014 гэдэг төслийн хүрээнд энэ гоёмсог хөшөө, энэ гоёл чимэглэлүүдийг хийсэн юм байна шүү дээ. За 2019 онд Норд Македон буюу Хойд Македон гэдэг нэрийг гректэй тохиролцоод албан ёсоор ийм нэртэй болсон юм байна шүү дээ. За тэгээд Македон улс бол нэг ойролцоогоор 2 сая хүн амтай. За газар нутгийн хувьд бол нэг 22,000 км². Одоо манай нэг аймгийн тал шиг л ийм жижигхэн газар. Эдийн засаг гол олдог орлого нь бол Болгар, Македон хоёр чинь Европын автомашины сэлбэгийн үйлдвэрүүд маш ихтэй. За тэгээд аялал жуулчлал, хөдөө аж ахуйн одоо бүтээгдэхүүнүүд. Одоо жишээлбэл Болгар нөгөө сарнаа экспортлдог гэдэг шиг энд одоо эдгээр чинь рапс их тарьдаг юм байна. Тэгээд хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүдээр бас гол орлого олд юм байна. Ер нь дотоодын нийт бүтээгдэхүүн бол манай Монголтой их ойролцоо. Жилдээ нэг ойролцоогоор 18 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүнийг бий болгодог юм байна. За тэгээ нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг $7,000 буюу Румынээс бол ер нь 50% бага. Болгараас бол бас арай бага. Болгар ч бас 13-4,000 долларын нэг хүнд ногддог. Македон улс бол шашны хувьд бол христийн православ буюу исламын ингээд хоёр шашинтай юм байна. Ерөнхийдөө бол Македонч бас Европын холбоонд орно гэсэн тийм хилцээртэй байгаа юм байна шүү дээ. Манай буудал энэ юм байна шүү дээ. Hotel Stone Bridge. Энэ юм байна. Тэгэхээр манай буудал чи баг машин орж ирэхгүй бид нар чи эндээс баг чумдаанаа авчрах юм байна тий. За тэгэл одоо энэ талд чи ингээд Ромын үеийн тий барилгууд ч байна да. Тэгээ ер нь Македоны түүх чинь манай эртний өмнөхөөс эхлээл явд юм байна шүү дээ. Манай эртний өмнөх 300-аад онд одоо энэ Александр Македонский түүний аав нь энд амьдарч ирсэн юм байна. Энэ орныг удирдах ирсэн юм байна. Өмнөд Македон нь бол Грек улсад байд юм байна шүү дээ. Грекийн Македония гэдэг бүр мужи байгаа байхгүй.
Тэр муж бол одоо үндсэндээ хуучнаар бол Македоны өмнөд хэсэг байсан юм байна. Тэгээ Гректэй бас нэлээд газар нутгийн маргаантай. За тэгээд Югославийн орнууд бас хоорондоо шашин хоорондын дайн, загалмаатны аян дайнд бас эдгээр хамааралтай хүмүүс юм байна. За тэгээд энэ Македоны Александр бол бараг Чингис хаанаас 1500 жилийн өмнө амьдарч ирсэн хүн юм байна шүү дээ. Тэгэхээр бүр Македоны Александр бол Цезар, Чингис хаан эдэртэй бараг зэрэгцгүүц бас хамгийн анхны эзэнт улсын маш том баатар юм байна шүү дээ. Ястаа музей шиг хотод бас ирлээ. Одоо Парис жим шиг те Ром жим шиг бүр энэ Македон гэж ямар гоё улс уу, Скопье гэж ямар үзсэнтэй сайхан хот вэ. Ястаа гайхал явж байна да. За тэгээд энэ хотын мэдээж дэлхийд хүн төрөлхтөнд бас таниулсан агуу хааны хөшөөний урд байна. Македоны Александр нь манай эртний өмнөх 356 онд Грекийн хойд нутагт орших одоо уулсын дунд байрладаг жижигхэн Македон улсад 2 дугаар Филипп хааны хүү бол төрсөн байна. Тэгээд 2 дугаар Филипп хаан бол Грек улсыг бол эзлээд өөрийнхөө ингээд харьяанд оруулсан юм байна. Тэгээд ерөнхийдөө цаашаа Персийн эзэнт гүрнийг эзлэхийн тулд Грекийн одоо бүх дайчдыг өөрийнхөө игнэнд нэгтгээд байлдах гэж байжгаад 2 дугаар Филипп хаан бол нас орсон байдгийн байна. Тэгээд Грекийн тухайн үеийн ноёдууд бол бяцхан Александр хүүг бол маш их дээрлэгчсэн юм байна. Энэ бол одоо жижигхэн хүү бидрийг захирна гэж юу байсан гэд. Тэгэхэд Александр бол анхныхаа дайныг бол 20 наснда эхэлсэн байдаг. Грекийн хойд нутгуудаар гарсан үүмэн самууныг бол маш хэрцгийлэн дарж бол тухайн үеийнхэн Грекийн хотуудыг шатааж одоо босхыг өдөрцөн хаадуудыг бол бүгдийг ингээд цаазаар авч ирсэн байт юм байна. Тэгээд Александр бол Египт улсыг бол байлдан эзэлсэн юм байна. Тухайн үеийн Египтийн хаадууд бол нарны хаан агуу фараон гэдэг цол хүртэл өгж ирсэн юм байна. Тэгээд цаашаа одоо энтхэг орныг хүртэл ингээд бүрэн эзэлсэн байдаг. Цэргүүд нь бол аргагүй маш олон жилийн дайн тулаанд эцэж ядраад хаантнаасаа бол гуйсан байдаг юм байна. Бид нар одоо цаашаа дайтах бол хүч чадал алгаа. Хэдүүлээ одоо ингээ хойшоо буцахгүй бол бид нар явахгүй гэд. Тэгээд хойшоогоо буцаад Александр хаан бол өөрийнхөө байгуулсан эзэнт гүрний нийслэл Вавилон хоттой бол эргэж ирээд 32 наснда бол нас орсон байдгийн байна. Тэгээд дэлхийд дахин Македоны Александр гэж бол агуу хаадын хаан байсан гэж одоо өрн дэлхийн түүхчд бол үздэг юм байна. За тэгээд хамгийн сонирхолтой санагдсан юм гэвэл надад тухайн үед одоо Александрийн үед байсан Монголын хаад монголчууд хүртэл Александр Македоныг мэддэг байсан гинэ. Юу гэж мэддэг байсан гэхээр агуу хаан Сулхарнай гэж мэддэг байсан. Сулхарнай гэдэг нь одоо 2 эвэртэй тийм дуулга малгай өмссөн хаан гэдэг юм байна л та. Одоо үгчлүүл. Тэгээд тийм амир нэр алдар төрсэн хаан байсан байна. Македоны Александр эрдэм мэдлэгийг айгүй шүтдэг те. Маш их эрдэм мэдлэгтэй судалгаа шинжилгээ их хийдэг байсан. Дайн тулааны бэлтгэл их хийдэг байсан. Одоогийнхоор айгүй тийм спортсмен хүн байж. Александр хааны бол номынх нь багш бол Грекийн гүн ухаантан агуу философч Аристотель байсан юм байна. Македоны Александрийн хөшөө те баатруудынх нь урдуур явж хат хувцсыг хараад бас тэгж бодогдлоо. Яг Ромын үеийн цэргүүд шиг хувцсан тиймэрхүү ромчууд эднийх ингээд дөөрөөсөн байгаа байхгүй. Тэгээ ромчууд гэснээс агуу Ромын эзэн хаан Юлий Цезар бол Испанд явж байгаад агуу Македоны Александрийн хөшөөний өмнө очиод 32 настайдаа дэлхийг эзлээд Македон улсыг байгуулаад 32 наснда ингээд нас барсан байна. Тэгэхэд би одоо 32 настай. Тэгэхэд надад энэ үний хажууд хийж бүтээсэн юм юу ч байхгүй байна гэд хэлжсэн гисэн. Тэр үедээ бол Юлий Цезар 32 настай нэгэн жижигхэн төшмөлийн ажил хийж исэн байна. Тэгээд тэрнээс хойш 55 настайдаа Юлий Цезар бол агуу Ромын эзэнт гүрнийг үүсгэн байгуулж өөрөө хаан болсон байдаг. Тэгэхдээ Македон улсаасаа илүү хамаагүй том эзэнт гүрнийг бол байгуулсан байдаг. За тэгээд ийм гайхалтай хүний үүсгэн байгуулсан улс оронд одоо өөрийнх нь төрсэн газар ирсэндээ бол маш их баяртай байна. Македоны Скопье 2014 гэдэг төслийн хүрээнд баригдсан Македоны хаалга. Энэ хаалгыг бол Ромд байдаг ялалтын хаалганы загвараар барьсан юм байна. 2012 он гэхээр чи ерөөсө 14 жилийн өмнө барьсан юм байна шүү дээ. За саяны морьтой Македоны Александрийн хөшөөг бол 2011 онд барьсан юм байна. Ер нь бол Македончууд Югославийн дайн маань дуусаа те ингээд тусгаар тогтсонсоос хойш
эдгээр нь аялал жуулчлалаа хөгжүүлээ, жуулчдыг их татъя гэсэн санаачлаг гаргаад ерөнхийдөө 80 сая евроны бүтээн байгуулалт хийгээд анхын төслийг санаачилсан явж байгаад одоогоор бүр 700 сая еврогийн бүтээн байгуулалт хийчихэд байгаа юм байна. Македон улсын энэ төрийн далбааных нь утга учир нь бол Македоны Александрыг нарны хаан гэж ярьдаг гэдэгтэй адилхан төрийн далбаан дээр нь байгаа нарны зураг юм байна. Тэгээд 8 тийшээ ингээд нарны цацрагийг дүрсэлсэн тэр улаан дээр ийм нартай тийм далбаатай юм байна шүү дээ. Энэ далбаагаа бол ерөнхийдөө 1995 онд эдгээр чинь баталсан юм байна. За өстой гайхамшигтай гоё газар байна. Бид нэр сая Румын Болгар эдгээр жуулчны 2 давхар автобус үүдэн шүү дээ, улаан автобус. Тийм автобус ерөөсөө таарахгүйсэн. Энд бол зөндөө явж шүү дээ. Тэр ер нь аялал жуулчлалаар л мөнгө татах гал хөшөө мөшөөг амар ижтэй 11 12 он. Түүх дурсгалтай өөрсдөө юугаа яваад. Тийм үү. Тэгээд яг энэ гүүрний цаатаа талд нөгөө базар малсан гэсэн. Ер нь шүтдэг улс тэгээд нэрийг автсан. Тэгээд энд байсан хэдэн зуун жил байсан. Тэс бас ингээд яг харахаар Турк чим шиг сони юм шүү дээ. Туркууд амар явж байна энд. Яг энэхүү энэ хэсгээр зуулчид бол амар хэрдэг болохоор яг энэхүү энэ хэсгээр л зөв мөнгө олоод идэв шүү. Амар. Тий. Одоо энэ гудмаар бол өстой асар их евро явж байгаа шүү дээ. Энэ бол манайх ч гэсэн одоо бас нэг юм болохоор л юм. Чингис хааныхаа шиг амар томор усаал. Тэгэл хэдэн тийш салаалал энэ хоолны газар барьчихад бол тэгэл бөө евро орж. Манайх бол одоо зүгээр юм шүү дээ. За Чингис хаан, Хувлай хаан, Өгөөдөө хаан зүвчгээд одоо ингээд манайх ийм хөшөө барихад одоо тэгээд баг Чингис хааны Ахмад хөвгүүд мөгүүд гэж замбраагүй гантхи орд Монгол ч гантхи орд байгаа ш тэрнээс сайхан гантхи таад яг юм янзлаа тий цагаан магаа юм хийгээд ингээд үүлүүдийн шинэ юм зуучны хот болох хэвээр. Одоо энэ хөшгтөө өндөө мөндөө рүүгээ нэг шинэ хот баригдаж гэн гэл тэгж шүү дээ. Тэрийгээ ингээд сайхан юу нэг сонгосны бодолтойгоо ойрхон тийчээ зүгээр жуулчны хот байгуулчих тэгэл алах байхгүй. Тэгэл стажик нэг сая лаглаг дэлгүүрүүд оруулаад лаглаг үндснийхээ нөө хоолуудыг оруулаад тэгэл ингэж баяаста хятад орос тэгэл одоо манайх жуулч тэртээ чинь ирээд боош. Энэ гудмал гэхэд ингээд зөндөө олон ресторан юунууд тэгэл энэгээр чинь аялагч болгоо ороод нэг орсон аялагч чинь дор хаяжл 50 евро үрээд гарч байгаа ш. Тэгэл бодлоход ч юм өдөрт хэд хэдэн аялагч орж байгаа ш. Бөө мөнгөд евро орж ирж ш. Монголчууд Монгол руугаа евро оруулъя гэж яриад байдаг. Ийм хийгээгүй гэж яаж евро орж ирэх юм тийм биз дээ. За бидний ард харагдж байгаа энэ гүүр бол Вардар голын урд ирэг дээр байдаг Ромын үеийн одоо алдарт хаан Юстинина хааны хөшөө байна. Юстинина хаан бол манай эртний өмнөх 527 онд Ромыг одоо удирдахжсэн ийм хүн байна. Холоос харахад эмэгтэй хүний хөшөө шиг харагдаадсэн чи ийм урт үстэй ийм хүн юм байна шүү дээ. Тэгээ энэ хөшөө бол нөгөө алдарт Скопье 2014 төслийн хүрээнд хийгдсэн хөшөөнүүдийн нэг юм байна. За одоо бид нар Чулуун Stone Bridge буюу чулуун хөшөөний цааталт одоо Most Umnetnosti гэдэг нэртэй гүүр рүү явах чинь энэ гүүр ямар утгатай гүүр вэ гэхээр урлагийн гүүр юм байна. Bridge of Art буюу эднийхэр бол Most Umnetnosti гэдэг юм байна. Тэгээд эн чинь орос хэлтэй төстэй бол орсоор Most хичиж байгаа. Тэгээд урлаг гэдгийг Umnetnosti гэдэг юм байна шүү дээ. Бидний ард харагдж байгаа энэ гүүр бол Скопьегийн хамгийн хуучны хамгийн алдартай гүүр. Энэхүү гүүр бол Вардар голын дээгүүр баригдсан. За энэ Вардар гол одоо шинэ хуучин хоёр хотыг заагладаг. Хой талдаа бол Олд базар буюу хуучин зах Македоны талбай шинэ хот эдгээр ингэ холбосон маш тийм стратегийн ийм гүүр юм байна шүү дээ. За энэ гүүр бол 15 дугаар зууны үед Византын эзэнт гүрнийг Оттоманыхын эзэлсний дараа барьсан гэж байна. Энэ гүүрнийг бол ерөнхийдөө Ромчууд хиллийг нь тавьдсан байсныг Оттоманыхын ирж гүйцээсэн ийм түүхтэй гүүр юм байна. За энэ урлагийн гүүр бол Македонский талбайг археологийн музейтэй холбодог ийм чухал гүүр байгаа. Энэ гүүрийг бол нөгөө алдарт төслийн хүрээнд 2013 онд барьсан юм байна. Одоо энэ хөшөөг харахад ингээд аюу хуучны юм шиг харагдуулдаг. Энэ одоо загвараар барьсан юм байна шүү дээ. Хөшөөнүүдийн бүр балар эртний юм шиг харагдаж байгаа. Тэгээ энэ бол маш их зардал гарсан. Нөгөөх 700 сая евроных нэг хэсэг юм байна. За энэ ардталд харагдж байгаа энэ гоёмсог барилга бол Археологийн музей на Република Северна Македония гэдэг кириллээр бичсэн юм байна. Хамгийн хойдлын тэр Македония гэдэг үгийнх нь Ж үсэг нь болохоор латин шиг харагдаад байгаа байхгүй. Monte Carlo Luxury Residence цогцлбор хороол нь хотын төв талбайгаас 5.9 км зайд орших. Айглын сайхнаар хүрээлэгдсэн богдхан уулын бэлдэс сүндэрлэн эрүүл хөрс, эконогон орчин, цэвэр агаарт таны тав тухыг цогцлоож, эрүүл, аюулгүй их хотын дуу чимээ, агаарын бохирдлоос хол
Олон улсын стандартын дагуу оршин суугчдын хэрэгцээ шаардлагад бүрэн нийцэх үйлчилгээний нэгдсэн системтэй нийт 7 блокоос бүрдэх 843 айлын офис, үйлчилгээ, хүүхдийн цэцэрлэг, сургууль бүхий цогцлбор хотхон юм. Байгалийн сайханд Цэнгэг агаарт их хотыг төлдөх арга харууц, Европ стандарт насан туршийн өвлөгдөх хөрөнгө Monte Carlo Luxury Residence. Буудлаа танилцуулчих. Скоп яг хотын төвд Хотел Stone Bridge-ийн буудал байгаамаа. Манай буудал бол Налдарт Чулуун гүүрний хажууд байдаг. Археологийн музей бүх юмтайгаа ойрхон байдаг. Гэхдээ яг бас үнэс боломжийн нэг өрөө 120-30 евро орчим байсан баха. Үн бол бас боломжийн үнэтэй. Тэгээ 5 дахь удаа ийм буудалд бид нар буусаа. Бидний одоо өнөөдрийн энэ ирсэн Норт Македони бол Югославийн бүрэлдэхүүнд байсан орн байгаа. Тэгээд Югославийн бүрэлдэхүүнд үндсэн 6 орн байсан. Тэр орнууд нь бол Словен, Хорват, Босни Герцеговина, Монтенегро, тэгээд Македон, Серб гэдэг ингээд 6 улс байгаа. Энд Албан ч байгаагүй юм биш үү? Юунд. Тэгээд энэ 7 орн байсан. Косово ч болохоор Сербтэйгээ цуг байсан юм байна. Яг тэр нөгөө нэг одоо нэг дайман болоод байсан шүү дээ. Нөгөө нэг хоорондоо шашны хоорондын дайм болоодсан. Тэгээ одоо болохоор ингээд задрахтаа эн чинь 7 улс болоо задарсан. Хуучин болвол Косово ч Сербийн нэг мужил байсан юм байна шүү дээ. Юу нь. Энэ хотын бүх те энэ урлагийн бүтээл энэ баримлуудыг орчин үед барьсан байгаа байхгүй юу? 800 сая еврогийн төсөв нэтрээд ийм гайхалтай бүтээн байгуулалтыг хийсэн байна. Гэхдээ хамгийн гол нь сүүлд хийсэн ч гэсэн маш их жуулчд одоо ирдэг болсон гинэ энийг үзэх гэж. Тэгэхээр энэ бол маш өшөө хойшоо ичнээн жил жуулчдыг татахын энэ бол мөнгөөр хэмжигдэхгүй юм болж байна л да тий. Тэр нь айгүй гайхалтай санагдлаа. За тэгээд Монголынхон аялагч нар сонирхож иж магадгүй энэ Балканы хойгоор яаж аялдсан бол гэх тий. За жишээлбэл одоо Оросын бүрэлдэхүүнд байсан Молдов улс бол монголчууд визгүй байгаа. За тэгээд Румын, Болгар хоёр бол саяхан одоо 1 жилийн өмнө Шенгений бүрэлдэхүүнд орсон учраас Шенгений визээр орно. Албан, Македон, Косово, Черногора ч бол хуучин Монтенегро байсан. Серб, Босния гэдэг энэ орнууд бол Шенгений визтэй хүнийг бол чөлөөтэй оруулдаг. Шенгений визгүй хүмүүст бол одоо онлайн виз ч юм уу те эсвэл нөгөө нэг аэропорт төр нөгөө нэг on arrival виз гэж байдаг шүү дээ. Аэропорт төр ирээд нөгөө $40-50 ч юм уу $100 төлөөд авчдаг ийм виз бас байдаг байж магадгүй. Бид нар ч нөгөө нэг Молдовоос Урмин руу орохдоо ингээ Шенген руу штамп даруулаа орсон. За тэгээ Урминээс Болгар хоёрын хооронд бол ингээд хил гайлгүй Шенген учраас явчихж байгаа. Тэгээ сая бол бид нар ингээд Болгараас гарахдаа Шенгенээс гарчиж байгаа учраас штамп даруулаад Македоны штамп даруулсан. Одоо бид нар 5-6 орноор баг паспорт дүүртэл баг штамп даруулах юм шиг байна. Тэгээ бид нар хамгийн сүүлд Хорватын Сплит рүү ингээд Шенген рүү ороод тэндээсээ ингээд машинтайгаа Адриатын тэнгисийн одоо ферринд ачигдаад Италийн Анконо орох юм аа. За тэгээ бид нар ингээд өвлийн олимпиа үзчихэд Анконогоос Милан орж өвлийн олимпиа үзчихэд тэгээ бид нар Германаас Монгол руу буцах юм аа. Энэ удаагийн аялал бол бидний паспортны хуудас ер нь дуусах шахсан л ийм аялал болох юм байна. Монголчууд нэг явдггүй бид нар өөрсдөө ч явж үзээгүй болохоор бас ингээд яадгийг ийдгийг бас зарим нь мэдэхгүй хэлмэлийн шалган малган дээр нь те. Тэгээ энэ гоё хөшөө хийгээд те эдрийг ингээ хийгээд хүнээ татаад энэ ч ердөөсөө жоохон сэтгэл хөдлөл болчдөг юм байна шүү дээ. Ер нь үл тийм шүү дээ. Тэгэл аялал жуулчлал аюур энэ буудлууд нь амар найрсаг юм шүү дээ. Хүлээж авч мовж байгаа юм жуулчдаа татах. Тийм дээр бол их мундаг байна энэ. Жижиг Македон улс те. Тэгэхэд одоо манайх Монголын эзэнт гүрний одоо түүхээр хаадуудаар нэг юм жижигхэн хоттой ингээд хөрөнгө гаргаад яг энэ маягаар зохицуулчихвал бас дэлхийд бас Монгол руу зорих жуулчд бол асар нэмдэнэ. Жохон ингээд засаг төрөөс нь дэмжээ те. Хөрөнгө мөнгөний жохон шийдэж өгөөд ингээд айтах юм ээлж. Энэ бас их гоё санаа байна шүү. Манай соёлын яамныхын ирж ирнэ энэ Македоны Скопьед ирж ирнэ энэ төслийг бас нэг сонирхоод үзээсэй гэж бодож байна. Сая тэр муу аваргын хөшөөг өстэй амар хийсэн мэт тэр залуу. Тэр Монгол залуучууд боломж байгаа байхгүй. Монголчууд бол хөшөө дурдлыг энэс гоё юм. Тасарсан юм. Хүрлээ. Тэр өстэй амар хийсэн. Өстэй амар хийсэн шүү. Яг нэг тиймэрхүү залуучуудаа дэмжиж жоо хөрөнгө мөнгөний
шийдэл нэг гой санааг нь ярилцж байгаа гой юм хийвэл манай залуучууд гой юм хийндэ. За Македоны үндэсний салаад зайрмаг идээд ингээд суучтай бид ч. Салаад малаад нэг үнэн ганга. Ногоо гүрцэн хичээд помидор хичээл дээр нэг 3-4 шиг чөдөн жимс тавиал тэгэл сир зороол тэгэл бодлоо үндэсний салаад нэрс хийхэд ч амар юм миний бол. Тэгээ энэ мангото зарим мөрөнд гоё амттай юм байна. За яана энэ ч одоо нөгөө Нөө задгам үз үүдтэй. харин тий. Оо яа. За энийг цэган залуу шууд хурж ир цонх угаачлаа. Одоо тэгээд динар өгөхөөс одоо тий. Hey. Bro, как добро? Good luck. Thank you. Baby, this meal. Oh, we don't have. Хүүхдтэйгээд эдгээр салахгүй л дээ. Баг өгсөн ч адилхан тий. Эдгээр чинь авна л гэн. Македоны автомашины дугаар нь NMK буюу North Macedonia гэж бичсэн байт юм байна. Одоо 2 минутын дараа бид нэр энэ Водно уулын кабель кар дээр ирж ин да. Бас маш өндөрлөг уул байна шүү. Хот өстө бүхэлдээ харагддаг юм. 500 гэдэг чи одоо хэд гэсэн үг вэ? 549 шүү. Нэг хүний 100 евро. Ямар юмтах юм? Нэг хүний 100 динар юм шүү дээ. Чи 1 евро тавил юм шүү. А тийм үү? Тий. 60 юу шүү дээ. 1 евро. Тавлан л 500 алтан динар. Вау, хөөрхий байсан. За, Водно уул бол Скопье хотын хамгийн өндөрөөс панорамыг харж болох ийм өндөрлөг газар юм байна. Далайн түвшнөөс дээш нэг 1060 орчим метрийн өндөрт байдаг. Одоо бидний дээр гарч үзэх гэж байгаа энэ загалмайг бол эдгээр их утга учиртай барьж байгуулсан юм байна. Энэ загалмай чи өөрөө 66 метрийн өндөртэй гэсэн ирэнсээ холоос их жижиг харагдаад байгаа байхгүй. Энэ уул нь өөрөө бол их том юм байна. За энэ хараад юунуудыг хараа. Энэ дотоос то баг хичнээн байгаа юм би энэ кавинч яасан олон юм бэ? 1 2 3 4 баг 10 үдийн юм явчихжээ баг тий. Кабель караар бас нэг үнэн бас айгүй сонирхолтой санагдлаа. 1 евро 20 центээр гарч байгаа байхгүй юу? Бид нар нэг хүний. Тэгэхэд одоо жишээлбэл Швейцарын одоо Зермат те Матер хоорондоо гарахад кабель кар бол 120 евро байдаг нэг хүний. Монблан ч бас 100 евро байгаа. Тэгэхэд тэрнээс 100 дахин амтхан байна гэсэн үг. Тэгэхээр 100 дахин амтхан байна. Галасаар 3000 чи 95 евро. Галасаар 3000 чинь бас Швейцар франк. тийм шүү дээ. 80 швейцар франк чинь 95-100 евро гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө 100 дахин хямдхан энэ кабель караар агуу Македоны нутагт одоо ингээ гарах нь биш дээ хүмүүсээ. За энэ хараа хот улс гоё явж шүү. Тэр кабель кар нь энэ доороос яваад 1 2 3 4 5 6 7 8 тулгууртай тэгээ дээр очт юм байна. Нилээ хэдэн километр юм шиг байна. Тэгээ одоо яг дээшээ гарч ирж байна. Нөгөө нэг гайхалтай ман чин татчихлаа. За тэгтээ жоохон хүлээж байгаад хідүүлээ нөгөө загалмаагаа гоё бичээд авчнаа. За одоо тэг яг дээр гарч ирж байна. Энд одоо панорамик ресторан янз бүрийн юмнууд л байдаг юм байна. За бидэд ингээд Христийн мэндэлсний 2000 жилийн хойд зориулсан загалмайн хөшөөн дээр үрээд ирсэн байна. Ч одоо Христийг төрснөөс хойш 2000 жилийн дараа барьсан гэсэн үг шүү дээ тий. За яг доор нь ирсэн чи бас харагдаж байна. 66 метрийн өндөртөө энэ гайхамшигтай цогцлборыг 2002 онд барьсан юм байна. За тэгээ энэ кабель кар нь ч гэсэн бас аюулгүй те 5 тухтай маш гоёмсог юм байна. Тэгээд энэ загалмайг бол Христийн шашны 2000 жилийн хойд зориулж барьсан. Ерөнхийдөө манай нийтийн он тоол ихсэн цагаас буюу Есүс Христ төрсний 2000 жилийн хойд л ерөн зориулж барьсан юм байна шүү дээ. Том загалмай шүү. Тэгэхээр одоо нөгөө нэг бидний түрүүн яриад байсан Христийн шашинтангууд нь 70-80% нь те үлдсэн 20-30% нөгөө исламын шашинтай гэдэг чинь үнэн болж таарад байгаа байхгүй. Яг тэр яг нийслэлийнхаа одоо хамгийн том гоё уулан дээрээ загалмайгаа одоо барьсан байна. Тэгээ бид нар зорьсных яг хурж ирээд харгуу болохоос өмнө ирж амжлаа да. Тэгээ гоё энэ дээр хүүхд залуучууд чи ийшг их гард юм биш тосгосоор ингээд гараад бас их гоё юм байна. Манайхаар зайсан доороо гарч ирэх юм шиг тийм. Доороо гоё хүүхдийн саад маад гэдэг дандаа гоё юм хийсэн байх шүү. Бас залуучууд энэ хөгшчүүд амрах тим юм айгүй гоё тогтчулж өгсөн байна. Өндөрлөг газар болохоор нөгөө телевизийн антимантийн бүх юмнууд ч энд байд юм биш үү? Тэгээ тэр цаана нэг панорамик ресторан тэр үгэнд байгаа юм байна тийм. Хойд Македоны нийслэл Скопье хотын гайхалтай уулын ориглоос найзуудын аялал
Төрийнхөө далбааг бас энд мандуулаад авлаа. Бас аялал маань сайхан явж байна. Бид нар гайхаад байна. Аль улсын талбай юм бол гэдэг. Нүдэн том болоод. Та нар Монгол гэж мэдэхгүй юу гээл ингээд улсаараа бахархаал явж ин да бид нар. Жоо сэрүүхэн байгаа болохоор энэ халуун вайн авч явах гээд энэ араа. Red hot wine. Гинэ 150 динар юм байна. How did you know we are from Mongolia? Mongolia, Genghis Khan, Yeah. Metan. Туркуудтай манай Монголыг бас магтаалах шиг байна шүү дээ. Энэ Millenniumsky кабель карын ажиллах цагийн хуваар нөх шиг байна. Ер нь 30 минутын зайтай явд юм биш энэ кабель кар нь. 30 минутын зайтай хуваараа тавьчихсан юм байна. За ийм сайхан газар байт юм байна. Одоо ингээд бид нэр буцаад кабель кардаа суугаад доошоогоо Скопье хот руу буух гэж байна. Millennium Cross нэртэй Скопье хотын далайн түвшнээс 1066 м өндөр Водно уул руу гардаг энэ гайхамшигтай кабель карыг Германы Doppelmayr гэдэг компани хийсэн юм байна. Хийж гүйцэтгсэн юм байна. Аюулгүй ажиллагаа бүх юм бол мундаг юм биш үү? За одоо хараа. Супер юм аа. Одоо юу цэлэмжлээ шүү дээ. Нэг гайхамшигтай. Яаж байгаа юм бэ? 66 м-ийн өндөртэй гэр ласт юм байна орой болохоор. Тий. Тод улаан гэрлээ. Тэнгэр багандсан христийн загалмаа байна да. Оо энэ хараа би бензинүүд явд юм байна шүү дээ. Mercedes. Германия. Оо лаалда маадаа шүү дээ. Янз бүрийн машин байна. Дэлхийгээр аялах таны мөрөөдлийг хөтлөгч Euro Travel. Энэ 11-р зуунд Византийн хоёр лам Кирилл үсгийг бичиж үлдээсэн. Одоо Кирилл үсгийг зохиосон хоёр лам юм байна. Тэрний юм хөшөө энд ингээ байж идэм байна. Бас л гоё л юм тий. Монголчууд хүртэл Кирилл үсгийг Оросууд гээд их олон хүмүүс Кирилл үсгийг бичиж байгаа шүү дээ. Энэ ч үүсгэн байгуулсан хоёр ламын хөшөө байна да. Яг энэ чулуун гүүр гэдэг шүү дээ. Энд одоо 1015 дахь зуунд баригдсан чулуун гүүр гэж байгаа шүү дээ. Энэний хажууд ийм гоё хөшөө байд юм байна. За бидэд Скопье хотын төвөөр аялаад явж байна. Бидний ард харагдж байгаа энэ 5 алтан шармал юм бөмбөр оройтой дээр алтан загалмаатай. Дээрх тэр загалмаагийн бас те алтаар шарсан гэж ярьж байна. Энэхүү сүм бол Гиген Климент Охридийн сүм гэдэг нэртэй сүм юм байна. 1990 онд барьсан юм байна. 90 оноос барьж эхлээд ер нь 2000-ад онд барьж дууссан. Скопьегийн хамгийн том православ шашны сүм юм байна. Энэ сүмийн хажуухан тал бид нар одоо хүн болгоны мэддэгтэй 1910 онд төрсөн Модер Тереза буюу алдарт Тереза эхийн мемориал байт юм байна энд. За Тереза их бол өөрөө албанд гаралтай. Тэгээд яг энэ Скопье хотод 1910 онд төрсөн. Тэгээд 1997 онд нас орсон гэхээр 87 насалсан хүн юм байна. Тэгээд хүмүүнлэгийн одоо ажил үүс бүх юмараа дэлхийд алдаршсан. Өөрийг нь нэр нь бол шал ондоо нэртэй юм байна шүү дээ. Тэгээд Тереза их гэдэг нь бол одоо өөрийг нь дэлхийд даяар өргөмжилсэн юм нэр нь юм байлээ. Хөшөөн дээр харах хөлийнх нь хуруу муруу бүр ингэж хийчихсэн. Хөлийнх нь хуруу ингэж давхарлаад хийчихсэн байхгүй. 99 онд хийсэн биз дээ энэ хөшөөг нь. Тэгээ хүмүүс одоо энд хурж ирж хүндэтгэл үзүүлдэг юм газар юм байна. Тереза их мань болохоор ерөөсөө ядарсан зүдэрсэн те өвчтөө зовлонтой бүхэл хүмүүст энэ насныхаа амьдралыг зориулсан хүн байдаг юм байна. Тэгээ 1979 онд Нобелийн их тайвны шагналыг бол Тереза их олгосон байт юм байна. Тэгээд Тереза ихийг бол гигантнэр ингээд албан ёсоор өргөмжилсэн байт юм байна. Тэгээ хамгийн гол нь энэ Македон улсад одоо орчин цагийн хайртай тийм хүн юм байна. Тэгээд энэ улсын гэлтгүү хүн төрөлхтний хамгийн их хайрладаг тийм гигант хүн энэ Македонд энэ Скопьед тэр тусмаа төрсэн байдаг юм байна. Тэгээд айгүй сайхан санагдлаа бас төрсэн газараар ингээд бас давж байгаадаа маш их баяртай байна. Айгүй сонирхолтой бас нэгэн өшөөтэй таарлаа. Амстердамд байдаг, Нью-Йоркт байдаг тий. Нэг юм Яндоны нэг ухаад штэ. Яг тэрнтэй адилхан нөхөртөө бас энэ ч бас таарал явж байна. Анхны их хувилбар нь Амстердамын хөрөнгийн биржийн үүдэн дээр байдаг. Тэр нэгэн бухмун адилын Македоны Скопье хотод бас л задарч шүү. Monte Carlo Luxury Residence цогцлбор хороолно. Хотын төв талбайгаас 5.9 км зайд орших.
Айхлын сайхнаар хүрээлэгдсэн богдхан уулын бэлдэс сүндэрлэн, эрүүл хөрс, эконогон орчин, цэвэр агаарт таны тав тухыг зогслоож, эрүүл, аюулгүй, их хотын дуу чимээ, агаарын бохирдлоос хол, олон улсын стандартын дагуу оршин суугчдын хэрэгцээ шаардлагад бүрэн нийцэх үйлчилгээний нэгдсэн системтэй нийт 7 блокоос бүрдэх 843 айлын офис, үйлчилгээ, хүүхдийн цэцэрлэг, сургууль бүхий цогцлбор хотхон юм. Байгалийн сайханд Цэнгэг агаарт их хотыг төлдөх арга харгууц, Европ стандарт, насан туршийн өвлөгдөх хөрөнгө, Monte Carlo Luxury Residence. Македоны нийслэл Скопье хотоос Тираны нийслэл Албан руу 220 км байдаг юм байна. Бид нар одоо бол Македоны хурдны замаар ерөнхийдөө явж байна. Македон улс бол хурдны замын ямар нэгэн вигнет байхгүй. За ер нь нэг жоох явбал 1 евро авдаг юм байна ойролцоогоор. Албания. Tirana. We have to go Tirana. We have to go. Yeah. What's your name? Говорит по-русски? Parla italiano, no? Italia. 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 Parla italiano. Parla italiano. Buongiorno. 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 Lo stivale. Partire? Lo stivale. Costivo. Stop. Skopje qui e per Albania. No money. Urgen mungkul. Money. Urgen. Хайрын тийм ээ, энд чи бас ингээд хүмүүс юм гуугаад ийм аюу хэцүү байдаг юм байна. Задгаа мөнгөөгөө. Харин тэгээ задгаа мөнгөө өгчдөг юм уу? Харин тэгээ. За бид нар Македоны нутгаар явж л байна. Тэгээд нөгөө Македоны нөгөө алдартай далайн түвшнээс 2700 метрийн өндөр энэ уулсын дунд явж байна. За Village of Doof гэдэг ийм тосгон байд юм байна энд. Тэгээд Doof гэдэг хот руу яг салдаг хэсгээр бид нар ирээ зогсчлоо. Тэгээд яг нэг тийм Альпийн нуруу Швейцар, Франц хавцаа явж байгаа юм шиг сэтгэл төрөөд байна. Бид нэр одоо ингээд 6 дахь улс руу орох гэж байна Монголоос гараад. Молдовоос ирж тосч явсан Австри дугаартай 247 гэдэг дугаартай. Ийм машин байна. За тэгээ одоо нэг хоёр улсын хил болохоор энэ ерөнхийдөө энэ уулсаар зааглагдсан юм шиг байна. Тэгээ одоо хил ойртоод ирэхээр ингээд бүр улам ингээд зам өгсүр болоод те ийм бэрхшээлтэй болоо явцдаг. Тэгээд одоо Албаны хил рүү дөгчих шиг байна бидэд. Уулын хотууд нь их гоё юм байна. Тэр дээр уулан дээр ингээд бүр хот тэгээд лалын сүм харагдчихээн тэр цагаан шоогоор оройтой. Тэр уулан дээр айгүй хотуудаа их гоё байрлуулсан байна те. Гоё. Альпийн нурууны Итали, Швейцарын хотууд шиг. Энэ нохоо гэдэг юм чинь теста хаасаа. Нохоо ихтэй юм уу? Манайх шиг юм те. За бидэд Албан руу дөнгөж орж ирээд эхний колонк руу орж ирсэн ч гэсэн. Айгүй сонир колонк руу орж ирсэн. 0 байхгүй. Тэгээ сая нэг кофе уусан чи баар шиг л юм байна л да. Бид нар колонкийн үйлчлэгээний газар нэг андуураад орцсон чинь нэг юм ресторан маягийн гэхдээ 0 байхгүй. Тэгсэн нэг кофе аваад нэг ус аваад уусан чинь тооцоо өгсөн карт уншихгүй гинэ. Тэгээд сая 100 евро өгсөн чинь хоорондоо хил нэвтрэлцдэг. Тэгсэн чинь нэг баахан Албаны лек гэдэг мөнгөг хариулаад өгчлөө. 1 евро нэг 100 лек юм байна. Тэгээ сая надад нэг 7-8-9 мянган Албаны лек гэдэг мөнгө өгчлөө. Тэгээд колонк нэг иймэрхүү дөнгөж Македон талаас дөнгөж орж ирэнгүүт ийм уулгын газраар явдаг юм байна. Одоо нэг 40-50 км яваад Албаны нийслэл Тиран руу очноо. За сайн. Энэ уулсын дунд Албания гэдэг газар ороод ирсэн байна. Тэгээд бид сая хил өнгөрөд нэг холдоогүй. Ийш явж байгаа нэг замдаа нэг юу яахгүй юу? Кофе уугаа нэг жоохон алжаалаа тайлаад хөлөхийн ядаргаа гаргаад ингэ суухгүй. Тэгээд сайн байна уу? Би ингэ бизнес юм хаана бизнес хөө гэдэхгүй. Тэгсэн чинь намайг би чамд 0 заагаад өгье. Тэгээд заагаад дагаахгүй. Тэс чи гарч ирсэн. Хаа ч юм уу дуртай газараа бизнес гэж болсон шүү дээ. Амар юм аа. За энэ хавцлыг холбосон ийм гүүр хоёр талтай түнэлтэй. За энэ Гжока гэдэг түнэл юм байна. 495 м гэхээр чи одоо хагас километр гэсэн үг үү? Тийм байна. Их гой цэвэрхэн түнэлтэй юм байна. За окей, зам ман бол нэг иймэрхүү юм байна. Одоо энд ингээд зам дагуу ингээ хүүхдүүд юм зараад ингээ зогсож байна. Хог могтой юм биш үү замын хажуудлаар. За
Цонхоор хог мог хайчдаг юм байна. Тэгээ хажууд идэх юм зам гинэ. Харин Македон ч гэсэн ер нь тиймэрхүү юмнууд их үзэгдэж шүү те. Цыганууд айгүй их гуйлга гуух юм. Хүүхдүүд эдэр те 2.3 км явал буудалд очих юм. Амар төвжирэлтэй хот байна шүү. Энэ хараа. Битүү төвжирэлтэй хот. Hi. How are you? Good. Range Rover тэр урддаг G-class млаас ингээд бас явж чинь да. Ер нь жоохон хөгжил муутай газар байна Албан. Ягаад тэгэхээр сая бид нэр хилээр орж ирээд Тиран хот хүртэл баг олигтой бийцчихээр газар кофе уучгаар аятайхан газар ч таарахгүй шүү дээ. Тэгээ ямар нэг G-class Brabus 800 шүү дээ энэ чинь бүр. Оранжин дотор мотортой. Нэг оф нэг гэдэг дугаар муугаартай. Энд нэг юм онцлог байдаг юм байна. Македониа тэр ерөөсө дотор мотор энэ тэндгүү ерөөсө чөлөөтэй тамхи татдаг юм байна хамгийн гол. Үүсгэнэ газрууд. Хоол моолны газар энэ тэндгүү ерөөсө. За тэгээ бүгдээрээ одоо ямар гоё юм ундаа авчирч байгаа. Вау. Амар үстэй. Thank you. How to say thank you by Thank you sir. Faleminderit. Faleminderit гэдэг юм биш. Албан улсын Тиран хоттой буудлаа авчлаа. Бас дажгүй буудлаа байд юм шүү. Одоо центр доор очиж хоолоо идчихэд тэгээд төв рүү явна. Тиран хотын төвийг үзээд Тирана гэдэг лалын ертөнц болохоор бас нэр минь Тирана төвчрөл амир юм а тий. Яг манайх шиг чихэх юм а тий. Энд тийш Гэрлэн дохоо бол нэг дэдв сонирн биш юм бэ. тий. Яваад ордог гэдэг. Манай оомбо тэгж шít. Зүгээр таксидээ явчих машин хөлтөөчил гэдэг шүү дээ. Энд чинь 70-аас 80 онд чинь социалист дэглэмтэй баг арчсан солонгос шиг байсан юм шүү дээ. Гадаад ямар ч хүн ордоггүй нэвтрдэггүй. Гаднаас ч юм оруулж яг тэгээ байсан юм. За манай хоол гараад ирлээ дээ. Ширээс ч өгч юм да. Тарагтаа мах байдаг гинэ. Тэр нь хамгийн гоё алдартай гэж нэгний хоолноос. Одоо бидний захиалсан хоол бас ингээд ирэх бах. Эднэрээс аюу хурдан үйлчлээ. Сая юу руу ороод өрөөнд орж ирээд менюгээ барьж орж ирээд Өрөөнөөсөө захиалга авч шүү. өрөөнөөс захиалга авсан юм. Албаны үндэсний чоптер гэдэг хоол ирчлээ. Магасаатай байна. Тэгээ нөгөө чоппер гэдэг нөгөө өөрөг юм ахтай хоол котлет чиг. Ер нь бид нар аялж байгаа юм чинь аяллаа гол хэсэг бол тухайн орны үндэснийх нь хоол. За энэ ингээд Албаны бүхрийн махан стейк гэж хоолыг нэг авч идээд ингэ сууч юм да бид. Өн чи гудамжинд бүтэн хон шаарж штэ. Тий. Гой машин унд юм байна. Яг манайх шиг. Ер нь яг манайх шиг. За ингээд бидний Тиран хотын аялал маань эхлэх гэж байна. За бид нар Тиран хотын Скандербергийн талбайгаас аяллаа эхлүүлэх гэж байна. За тэгээ одоо ингээд төвжирэлтэйг эвлэрэл тэгэл явна да. Өстө яг ингээд шахацалтаад бүр чихэлдээд явд юм байна. Дайраад би өнөөхөө урдуур дайрж орд юм биш үү? Машинууд нь. Яг энэ төв талбайгийнхаа доотолд юм юу гэдэг юм бэ? Маш том юм тийм авч зогсоол гэдэг юм байна. Тэгэл энэ том зогсоол дээр машина тавьчаал тэгэл дээшээ гараал тэгэл ер нь хотынхоо бүх юм ингээд эргэн тойрын аваар үзчихдэг юм байна дөө ер нь бол. Тэгэд зогсоол бол сайтай юм байна. Харин хаач 2-3 давхар зогсоол сайтай. Их дулаахан газар байд юм биш үү? Энд чинь цаг агаар нь жөөлчт мөлчтэй хүмүүсийг ухнаас ирсэн бэлэг гэж үздэг гээд амар сайн ханддаг юм байна. Хамгийн аюулгүй хотод бас шалгарч байгаа юм шүү сүүлийн үед. Албаны нийс Тираны төв талбай дээр өстой гоё байна. Энэ араа ганцаа ийм байсан юм байна. Ер нь хаалттай ус байсан юм ба штэ. Социалист ус байсан юм байна. Тэгээ 1970-аас 80-ад оны хооронд бол ер нь бүрэн хаалттай Албан улс руу ирэх мэрхтэй гадаадын жуулчд авах бол хориотой байсан юм байна. Өнөөгийн Албан улсад бол жуулчдыг бол бурхны бэлэг илчгэдэг гэж шүү. Тэгж амар хүндэтгэж илгэвсэн хүлээж авдаг юм байна. Яг нөө Европын бусад орны хүмүүс ч юм уу те ер нь Албаныг их аюултай кинон дээр дандаа Албаны мафиахан гэж гардаг штэ. Дандаа гимт хэрэг хийдэг те. Тийм айдастай байдаг ч яг энэ улсад нь ирсэн чинь үнэхээр айгүй гоё найрс гоё хүмүүс байна. Тиран хотын Скандербергийн талбай гэдэг юм биш үү? Энэ талбай гэж. Тэр талбай дээр ирсэн байна. Их том талбай ирнээс энэ талбай нэг онцлог нь гол хэсгээр ийм огур юм биш үү? Нааш уруу угаас энэ
тэрүүгээр их бас их онцлогтой юм байна. Цаашаага уруу, наашаага уруу тий. Доороо тэгээд автомашин Автомашин зогсоолтоо тий. албаар ингэж хийж өгөхгүй. Ус тогтохгүй гэж энэ дээр өгөхгүй. Доороо нэг болохоор тэгж л хийсэн баг. Магадгүй тий. За энэ ойр хавар сайхан газрууд их байд юм байна. Юу вэ? Би үрд хоёулаа фотографтай явж байгаа биз тий. Талбай дээр нь хурж зурагчтын зураг аваад хажууд л нөгөө Kodak гэдэг газар нь очиж угаалгаад хурж ирж. Тийм. Үгүй харахгүй юм яриад. Зураг авдаг юм. Зурагч юм байна шүү дээ албаны. За ингээ манай энэ найз бидний батарейг татчихсан. Одоо тэг ингээд зураг шууд гаргаад яаж байна. Ваа, тийм биш дээ. Шууд Гарч шүү дээ. гараад иж байна. Температура. Температура. Халуун ингээ температурт яах юм бэ? Монголоор бол Албаны Тиран хотын Сүхбаатарын талбай дээр нь ирчлээ. Яагаад Сүхбаатарын талбай гэж хэлж байгаа вэ гэхээр энэ бидний ард харагдж байгаа Морьтой Жанжин бол Тираны ард түмний хүндэлж дээдэлдэг ийм бахархалтай ийм цэргийн жанжин хүн юм байна. 15 дугаар зууны үед амьдарч ирсэн юм байна. За энэ хүнийг бол Скандерберг гэдэг юм байна. Тэгээ энэ хүний нэрээр энэ талбайг Скандербергийн талбай гэж нэрлэдэг юм байна. За тэгээ Скандерберг бол Албан улсыг одоо тий Отоманы эзэнт гүрний түрэмгийлэгчдээс олон 10 жил хамгаалж байлдаж тэмцэжсэн ийм хүн юм байна. Тэгээд албанчууд энэ хүнийг бол үндэсний баатраар гэж одоо зүй ёсоор хүндэтгдэг. Тэгээд энд талбайг ингээд байгуулсан юм байна. Удмаар явж байхдаа зөндөө хараад явлаа. Бас ядуучууд айгүй ихтэй юм байна те. Ингээд идэх юмгөө хоол гоожж байх шиг хүмүүсээс би энэс. Тэгээд цэганууд их байна. Цэган гэснээс Балгарт байхдаа нөө алдарт нөө Ванга хичээгээ мартчихжээ. Ванга жинхэнэ утгаар нь явж өнгөрчээ те. Айгүй бол хотмотойг нь хажуугаар бас өнгөрцөн байлээ шүү дээ. Би сая эргээд харсан чинь Ванга ирж байгаа хотоор ороод хөшөө байдаг байхгүй нөө. Ванга зориулсан сүм өмд байдээ. Одоо сая Скопи Тереза ихийн сүм байгаа шүү дээ. Хөшөө яг тэр шиг Балгарт Вангад зориулсан яг өөрийнх нь тэр амьдарч ирсэн хотод нь те байсан сүмийн яг Вангад зориулж бариад айгуугаа цагаан сүм байна. Тэгээд хөшөөг нь барьсан. Хэдүүлээ бас дайраад гардаг гэж бодлоо. Тираны алдарт Клок Тауэр дээр ирчихсэн байна. Энэ Клок Тауэр болохоор энэ Тиран хотын бас хамгийн эртний үзэх зүйлсийн нэг зүй ёсоор орд юм байна. 1822 онд барьсан юм байна. Тэгээ сүүлд энийг чинь энэ цагийн 1928 онд Герман цаг авчирч тавьсан юм байна шүү дээ. Тэрүүгээр бас их онцлог юм байна. Хуучин бол өөрсдөө нэг цагийг хийцэн байж тэр нь зүйлдээ нөгөө сайжруулахдаа бүр маш Германы маш чанартай цаг тавьсан гинэ. Тэгээ Клок Тауэр дээр ингээд одоо хүмүүс ингээд айгүй их зураг авахулт юм байна ирсэн хүмүүс. Ингээд нэг иймэрхүү хөөрхийн ингээд чимэглээ тавьчихад бол бас л боломжтой л шүү дээ тий. Тэгээд хүмүүс нөө юу цагдаа нар нь хурж хөөгөөд байхгүй тэгээд цэвэрхэн ингээд юм аяг явж байгаа. Болчихлоо шүү дээ. Албан улс болохоор 60% лалын шашинтай тэр дотроо лалын шашны сүнэтээ урсгалыг бол шүтдэг юм байна. Хүн амынхын 7% нь огт шашин шүтдэг. So if you want to do one ride only then it's 15 euros. For the 24-hour ticket it's 17. Yeah, 17, okay. All right, 24-hour? Yeah, cash. Cash card, whichever one. Okay, okay. Of course, absolutely. Билнэр болох юм байна. Oh, 5 adults, right? Yeah, 5 adults. Yes. Амар гэдэг юм аа тий. Амар гэдэг тийм ингээд суугаад. Гой газар очиод буугаад туртаа газараа ороод тий. Харин Үзий гэсэн газараа буучаад тэгээд энэ дээрс аауж. Энд чи одоо бас бидний цаг зав тий бүх юмыг жинхэнэ хэмндэг юм чи одоо энэ автобусны аялал шүү дээ бас. Ер нь бол их үзэх юм багтаа газар. Энд дээрс чи ерөөсөө нөгөө хідэн социализмын үеийн байшин маш тиймэрхүү л өмнөд байгаа юм шүү. Гэхдээ тэгээ ихтэй хэдүүлээ нэг тойроод ингээд үзчихээд үрээд ирээ тий. За тэгээд ийшээ яваад манай сансрын түнэлийн байрнууд хажуугаар явж байна. Ер нь манай Улаанбаатар хоттой бас нэлээд өстэй юм аа. Манай Улаанбаатар хот энүүгээр жишээ аваад барьсан юм шүү дээ Улаанбаатар хот. Юу гэж эдгээр манахаас жишээ авдгүй яах вэ? Бас л одоо гоё хөгжиж яваад хотын нэгд орох юм байна. За ямар ч автобуснаас суусан сайхан байна шүү. Улаан автобусаа сансан байна шүү. Ойр цугаагүй. Сая ийм улаан автобус гэсэн ердөөсөө өрмийнчдэг харагдахгүй те, балгаарчныг харагдахгүй те. Энэ тэндгүү те байхгүй. Энэ тэндгүү байхгүй. Энэ улаан автобус суух нэг давуу тал нь амар байд. Тухтай, хөдөвдөхгүй, ядрахгүй, дээрэс нь сайхан агаартай. Үчиг хараа явчихна. Гоё юм таалагдвал буучна. Одоо юу гэдэг нь нэг түүхэнд урсгалт газар байх юм бол тэнцэнэ буугаад
үзчихэд тэгээд энэний дараагийн автобусанд нь суугаад явах чөлөөтэй ингээ үзэж хараа явцдаг болохоор энэ автобусаар ингэж аялах нь бас нэг талдаа их зүгээр дайггүй гоё байдаг шүү. Энэ албанд ёстой Монгол хүн ховор баха. Энэ хоёр ер нь бол энэ Македон энэ 4 Монгол 5 Монгол явж 5 Монгол явж сая. Албан улс маань их уулсын дунд оршдог. Швейцарт явж байгаа юм шиг тийм их гоё байгальтай. Бас замд их цааны баазууд их дайрлцсан. 1200. Одоо орой их хурлууд бэлгээгийн тэр 1200 хасуулнаа ер нь үдээсээ. Одоо бушуугч дээр Итали руу очихгүй ногоож энэ ярьсаа гадаасаа дуусна ярьдаа. Тий, монголчууд эзэнд ахуй төрөлөө аяндаа ингээд балаки өвөн Монгол гээл яваад гэж. Балаад цуст балаад. Манай цустаа гээл ус. Гэсэн нөгөө тэр харсан ямар ч монгол царай авах нэг ширвэсэн сахалтаа Монгоос нэг цагаан нөхөр шиг царайтай нөхрөөлээ тэр балаад чинь. Орой хоньны шарсан мах хэдий да. Тэгээ хонь чи багаас нь тэгээ гаргаж ирээд гусаад тэгэл яваад пэйжин татаад тэгээ. Би яг хэлсэн чинь хоньны мах амар их байгаа. Яг л хоньны мах. Энэ лалын орнууд хоньны мах гэдэг байхгүй санаа. Шарж идэж шүү дээ. Энэ албан улс нь уул уурхайтай юм байна. За мөн одоо эрчим хүчний усан цахилгаан станцтай юм байлээ. Түүгээрээс эрчим хүчээ экспортлт юм байна шүү дээ. Ер нь энэ ойр хавийн орнуудтай. Хөдөө аж ахуй бол нийт орлогын 15-аас 20% юм байна. А ер нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний 55-аас 60% нь бол ерөөсөө аялал жуулчлал үйлчлэгээний байгууллагууд юм байна шүү дээ. За албан улсын тэгээ дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногдох хэмжээ нь бол 7-аас 8 мянган доллар. Тэр нь бол манайхаас илүү үзүүлэлт байгаа. Манайх болохоор ер нь 5-аас 6 мянган доллар байгаа юм байна одоогоор. Тиран хотын төв талбай. Шөнийн Тиран. Тэр үрч хүмүүс сайхан ингээд орой хоолой идээл те. Сайхан. Айгуу гоё юм байна. Операгийн доор байдаг юм. Албан улсын өглөөний цай та бүхэндээ танилцуулчих. За тэгээ Румын, Болгар, Македон өдрийн нэгэн адилаар өглөөний цай нэр нь төстэй юм байна. За энэ талаар сир, ям, за ингээ янз бүрийн юмнууд байна да. Энэс нөгөө хуучин Отtomанд байсан болохоор юм Туркийн амттангууд байдаг. Ер нь энэ албанчуудын чинь ингээл янз бүрээр хэлээл те. Бас хэцүү хүмүүс хэлдэг. Яг ирсэн бид нар чинь бүр яг нутагт нэрлээ албан хүмүүстэй бас харьцаад явлаа. Айгуу сайхан хүмүүс байна. Баг манай монгол шиг хүмүүс байд юм шүү. Ер нь бити жоох хараад анзаарсан уу? Жоон хөдөлгөөнтэй хүмүүс байгаа тий. Ирчүүд нь яг л манай монгол ирчүүд шиг хөдөлгөөнтэй гэсэн мөртлөө ингээл божигноос нь сахилгуудад сахилгуудчих гал зүгээр. Толцсон үйлчлдэг нэг ах байна. Тийм хүнд нэрээ үйлчлдэг гэснээр ингэж үйлчлдэг бол тэр хэцүү өмнөөс нь бараг санаа зовмор тий. Хорд морд тэр гоё үйлчлж мөрлөж байгаа гэнэ. Дараа нь гүйжүүлж байгаа юм шүү. Спасибо большое. Говорите по-русски, да? In school. Немножко. Time уже. In school русский язык. Албан хүн гэж манай сокол ах шиг хүн байдаг. Thank you. Албан орноор сайхан аялаад өнөөдөр өглөө ингээд цаашаа хөдөлгөж байна. Тэгээд бид чинь жоохон сэрүүн хүн байхаар бас эндээс хөргө шопинг хийгээд ганц нэг зузаан хэрэгцээний ганц нэг юмнууд энэчнээс нөхөд авчлаа. Бас олон хоног явсан болохоор ганц нэг жоохон заваарсан юм байна. Тэднийгээ солилцлоо. Тэгээд одоо цаашаа явцгаая да. Өчигдөр бид нэр албан улсаар маш сайхан тухтай аяллаа. За албан хэл соёлын хувьд гэвэл исламын шашинтай учраас маш ондоо соёлтой юм байна. Словений орнуудыг бодоход албан хэлний тухай бас нэг юм ярих гэдэг байгаа. Юу гэж ярих гэдэг вэ гэхээр албан хэл бол өөрөө одоогийн бидний одоо явж байгаа те Монтенегро улсад эртний иллирчүүд гэдэг хүмүүс амьдарч ирсэн байна шүү дээ. Иллирчүүдийн хэлээс гаралтай хэл юм байна шүү дээ. Албан хэл бол. За тэгээд албан хэлэнд бол одоо те Словен хэлнээс за мөн Румын, Турк хэлнүүдээс бас авсан үгнүүд бас нэлээд байдаг гэж байна. Эртний иллирчүүдийн хэл соёл одоо албанд бас байдаг юм байна. За тэгээд бидний одоо албан улс болон
Албаны гайхамшигт Тиран хотоор аялсан аялал маань энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд та бүхэнтэйгээ Балканы хойгийн бас нэгэн гоёмсог улс Черногори буюу Монтенегро улсын Подгорицад уулзцаая. Айны шогод дэштэн олсын дэгор цаштан отлоо Широн вара цонхи тошта Сэтгэл хөдлөн бодолд дурсан ч тадраад Нэгэн намрыг